Өглөөний минь та бүхэн сайхан амарсан уу? Энэ өглөөг эхэзэн бидэнд бэлгэлж, энэ өдрийг эхэзэн бидэнд өрөөл болгон өгсөн хэмээн тунхаглаж байна. Эзэн үнэхээр яг өөрийнхөө үгээр дамжуулан бидний босгон байгуулж, өөрийнхөө үгээр дамжуулан бидний чиглүүлэхийг хүсэж байгаа. Түүний энэ одоо яг хүсэл бурхны сайхан сэтгэлд маш их талархъя. Тэгээд бүгдээрээ хамтдаа залбирая. Тэнгэрийг бүтээсэн, газрыг бүтээсэн их эзэн таньдаа баярлалаа. Дүүн дотор орших хүмүүний хэл хязгаарыг үнэхээр яг тэлж хэл хязгаарыг өгч, энэ дэлхийд дээр амьдарч байхдаа бүтээгч ихэсний танин мэдэж түүнд алтар магтаалыг өргөн амьдрах энэ утга учиртай амьдралыг өгсөн таньдаа баярлалаа. Таны хүү Есүс хэмтэлөө баярлалаа. Таны үгийн төлөө талархаж байна. Өдрийн их эзэн таныг эрхлэхийлж байгаа. Хүннийг болгоны амьдрал ялалт баярын уухай, таны амар тайван, ариун сүнсний хүч чадал дүүрэн байх болтугай. Есүсийн нэрээр даатган залбирч байна. Амен. Үгийн хүн болсон, Библийн хүн болон амьдарсан нэгэн хүний тухай товчхон хуваалцъя. 1805-аас 1898 оны хооронд амьдарч ирсэн Жорж Мюллерийг дэлхийн даяараа Библийн хүн, үгийн хүн хэмээн нэрлэдэг байна. Тэрээр амьдралдаа Библийг туйлаас их хайрлаж, хааны зарилгыг хүлээн авсан мэт хандаж тэр үгийг судалдаг болсон. Тэрээр хэлэхдээ миний сүнслэг амьдралын ирч хүч өдөр бүр Библийг уншихаас шууд хамаардаг. Би үүнийг 60 жил биеэрээ амссан тул баталгаатай хэлж чадна. Итгэлийн амьдралын минь эхний өдрүүдэд, жилүүдэд Библийг би чухалчилсангүй. Тэр үед амьдрал минь баяр хөөр байхгүй зүгээр л шашинлаг нэгэн хүн байлаа. Харин Библийг өдөр бүр тунгаан бодож эхэлсний дараа зүрх сэтгэл минь баяр хөөрөөр дүүрч Бурхны ивэл хэрүүлийг амсаж эхэлсэн билээ хэмээн гэрчилсэн бит. Бурхны үг сургаалыг би хэр хайрладаг вэ гэдгээс үнэхээр яг эзний үг бидний амьдралыг өөрчилж байгаа өөрчлөлтийн хил хязгаар харагддаг. Эзний үгийг хэр их хайрлаж, эзний үгэнд хэр их аж холбогдол өгж амьдарч байгаагаас эзний үгийн тэр хүч чадлаас ирдэг тэр өөрчлөлт бидний дотор хил хязгаараа түнчлэн одоо тэлдэг гэсэн утгатай. Жорж Мюллерийн амьдралыг гайхалтай өөрчилсөн Библийн түүний эзний үгийг харахтаа үнэхээр яг хааны зарлаг шүү, эзний маш чухал үг шүү гэсэн энэ одоо хандлага, энэ одоо түүний эзний үгэнд одоо хариулж байгаа энэ сэтгэлийнх нь хандлагаас маш их зүйл хамаарсан. Тэрээр энэ амьдралдаа юу хийсэн бэ гэвэл олон өмчин хүүхдүүдэд бас хэмжээний газар байгуулсан бөгөөд жилийн дотор 40,000 библ тарааж, авралын зар тараагч 82 хүнийг дэмжиж, 3,500 гаруй фондын төсөлцөө үзүүлэн 100 сая гаруй библийг тэр тараасан ба. Эдгээр бүгд бурханд залбирснаар олж авсан үрдэн байна. Тэрээр тэрхүү өглөөг эхлүүлэхдээ эзний үгэнд найдаж, энэ эзний үгийг эхлээд уншаад тэр үгэндээр тулгуурлаж, тэр үгийг яг өөрийнхөө одоо түших ёстой номон тулгуур болгож, тэр үгийг тунхаглаж, эзний үгээр удирдуулан одоо яг бусад хүмүүс рүү үйлчлэлээ өргөдөг байсан. Тэр үг нь нэг хүний зүрх сэтгэлд очоод мянган хүмүүсийн амьдралыг тэтгэх ус, амьдралыг тэтгэх тэр хүч алан урсан байдаг аа. Тэгвэл Мюллер хэн байсан бэ? Тэрээр 14 хүрэхэд ээж нь өвчний улмаас хорвоог орхиж, ари хүн мөрөдөө тоглож, завхаарч залуу насаа өнгөрүүлсэн. 16 насандаа хулгайч хүн амны хэрэгтнүүдтэй хамт хоригдсон ийм гонгтой амьдрал. Тийм байсан боловч тэр одоо харанхуй дотор ухаархаасаа илүү гим нүгэлтэй, илүү давтагдж, гим нүгэлтэй илүү автагдсан давтан тэр зүйлийг хийсэр байсан. Тэр түүний өрөөнд 300 гаруй номтой олон номууд байдаг боловч тэр нүднийхээ одоо болонгаарч библийг тоохгүй ингэж амьдэрсэн. Харин эзний
Өмнө ирсэн шалтгаанаа нь болохоор тэр маш хүнд өвдсөн. Энэ үедээ тэрээр эзний үгийг уншиж судлаад энэ дотор айн байгаа юм. Энэ дотор утга учир байна гэдгийг олж харсан байна. Түүний сэтгэлийг маш их хөдөлгсөн үг бол дуулал номны 81-р бүлгийн 10-р эшлэлд байгаа амга томор анга би түүний эзний амийн одоо усаар дүүргэх болно хэмээн библийн орчуулган дээр бичигдснээр энэ үгийг унших үед тэрээр өөрийнхөө зүрх сэтгэлийг эхэзэн маш их томор нээж амга томор анга би дүүргэх болно гэсэн энэхүү үгийг амийн үгэнд сэтгэлээ бүрэн хүсэн баг. Ийхүү тэр эзний хүн болж эзний үгийн хүн болж үгийн хүн болсноороо тэр бусдыг услагч нэгэн болсон баг. Библийн дуулал номны 1-р бүлэг дээр бидэнд юуг эзэн хэлдэвэ гэхээр дуулал номны 1-р бүлэг. Буруутуудын зөвлгөөгөр алхахдгүй, нүгэлтнүүдийн зам дээр зогсдгүй. Асанжлагчдын байранд суудгүй хүн өрөөлтэй яв. Эзний хуулийг тэрээр багтаж энэ хуулийг өдөр шөнөгүй бясалгана. Урсгал усны дэргэд тарьсан мод адил ургацын цагт жимсээ ургуулж навчсан үл хатна. Аливаа үлэн түүн дамжилтыг авчирна. Гин буруутан тийм бусагаад цалихаар ялгагдсан хаягдах тарайны хальс мэт. Шийтгэл ирэхэд буруутан зогсож эс үлдэн зөвтийн чуулалд ч нүгэлтнүү зогсож үл хоцорно. Зөвтийн замыг эзэн мэдмэй буруутын зам сүнэж өхмэй гэсэн байна. Амен. Тэгэхээр дуулал номны 1-р бүлгийг дуулуудын одоо хаалгач бүлэг хаалгач гэж ингэж нэрлэдэг байна. Тэгэхээр 1-р бүлэг буюу 1-р одоо дуулалын хэсэгт ордог энэ хүү хэсэг нь дуулуудын хаалгач гэж нэрлэдэг юм байна гэдэг бид нар сайн сонслоо. Тэгэхээр сүмийн хаалгач хүн бурханд үл нийцэх зүйлсийг одоо ярын муу зүйлсийг сүм рүү оруулдаг ийм үүрэгтэйс. Эзэн тааламжтай амьдлын өргөл болон сэтгэлийг зөвхөн хүмүүсийн өргөлийг энхүү оруулдаг байсан. Тэгвэл өнөөдөр бидэнд эндээс одоо хөрвүүлэн орж ирж байгаа хэрэмнүүтг буюу хөрвүүлэн орж ирж байгаа утга санаа эзний үгийн чиглүүлэг юм. Тэгвэл шинэ гэрээнд бол эзний чуулган гэдэг нүгэлтнүүд эзэнд очиж өөрсдийнхөө залбирлыг хийж авралыг хүлээн авдаг ийм газар байна. Харин тэгвэл энэ нь одоо яг бидний нүдэнд харагдах байшин барилгын энэ чуулганы талаар өгүүлэг байна. Тэгвэл шингэрийн үеийн хүмүүст энэ нь ямар утгаар ирж байгаа вэ гэхээр таавал зүрх сэтгэлийнхаа хаалгач юм аа. Таны зүрх сэтгэл дотор лөө одоо яг гим нүгэлт, алдаа зөрчил бидний харанхуугаас харанхуулаа унгаадаг тэдгээр гим нүглүүд орж ирэх үед та зогсож түүнийг шүүлтүрээр шүүж одоо яг оруулахгүй гэсэн. Аливаа одоо яг бидний сэтгэлийг бидний итгэлийг эргэлзээ болгон хувиргадаг худал хуурам мэдээ мэдээллүүдийг оруулахгүй. Мөн бид нар өөрсдийнхөө амьдрал дунд гим нүгэлтэд живсэн тэр одоо байдалд хүрэхгүй тул бид алхамжтай байх хэрэгтэй. Бид гим нүглүүдээс татгалзах хэрэгтэй. Дуулалтын 70 орчим дуулалтыг бичсэн Давид хаан эзний өмнө ирээд гим нүглээ гимшиж эзэн минь та миний гим нүглийг уучлаарай гэсэн одоо яг энэ дуулалтыг эзэнд өгсөн мэт. Тэр юу гэж хэлсэн байдаг вэ гэхээр өө эзэн минь та миний гим нүглүүдийг уучлаарай. Миний сэтгэлийг та үнэхээр цэвэрлэн бүрэн болгож өгөөрэй. Их эзэн минь тань шиг нэгэн хаач өгөө. Танаас өөр сэтгэлд минь хүрдэг нь хин ч өгөө. Танаас өөр сэтгэлийн минь аварч сэтгэлийг минь сэргээдэг нэгэн хин ч өгөө гэмээр тэр дулсан баг. Тэр бол сэтгэлийнхээ хаалгач нэс. Тэр сэтгэлийн хаалгач учраас өөрийнхөө зүрх сэтгэл рүү юу ороод ирсэн, ямар байгаа вэ гэдгийг тэр мэдэж байсан. Тиймээс эзний тэр өөрийнхөө зүрх сэтгэл рүү урин оруулж, өөрийн зүрх сэтгэлийн сүмийг эзнээр цэвэрлүүлж, эзний хүч чадал тасалгааг аван дотроосоо амийн болохыг ундруулсан. Дотроосоо хүч тэнхээтэй байсан. Тэгэхээр бүгдээрээ хамтдаа энэ өдөр энэ зүйлийг бодож, би өөрийнхөө зүрх сэтгэлийн сүмийн хаалгач билээ хэмээн эзний өмнө ирэн хэлцгээе. Тэгээд Яхан номон дээр хэлэхдээ миний тушаалуудыг сахидаг хүн намайг хайрлагч юм. Намайг хайрладаг хүн миний эцэгт хайрлагдана. Би тэр хүнийг хайрлаж
өөрийгөө түн илчилнэ гэсэн. Жорж Мүлдрийг харах юм бол тэр эзний үг тушаалуудыг сахиж судлан танин мэдсэн. Мэдээж бид эхлээд хайрлаагүй бурхан биднийг эхлээд хайрлсан учраас бид хайрлахыг суралцсан их эзнийг эмээн хүндлэхэд суралцаж байгаа. Харин эзэн юу гэсэн бэ гэхээр тэгвэл миний тушаалуудад илүү анхаарлаа хандуулахыг тэр хэлж байгаа. Сахидаг хүн нь намайг хайрладаг. Хайрладаг хүн нь миний эцэгт бас хайрлагданаа. Би тэр хүнийг хайрлаж өөрийнхөө үннийг тэр хүнээр дамжуулаад үндэснүүдийг эргэн тойрондоогоо хүмүүсүүдийг тэр хайрлах тэр үннийг илчилж тэр хүнээр дамжуулан өөрчлөлт хийнэ хэмээн эзэн бидэнд хэлж байна. Тэгэхээр бүгдээрээ хамтдаа их эзэнтэй харилцаж байгаа зүрхсэтгэлээ үнэхээр яг анхааран би чинь хаалгач хүн юм байна. Би чинь зүрхсэтгэлийнхаа хаалгач юм байна. Миний сэтгэл ямар байгаа вэ? Би сэтгэл рүүгээ юуг оруулж байгаа билээ гэдгээ анхааран харцгаая. Сүмийн хаалгач минь ээ. Энэ өглөө эзэн танаас асууж байна. Үнэхээр таны сэтгэл юу байна? Түл байх ёстой зүйлийг нь байранд нь байлгаж байхсгүй зүйлсээ бид нар эзний өмнө гимшин гаргаж бидний сэтгэл бидний тэр оршихуу эзний хүч чадал эзний баяр хөөр эзний үгээр тутагдж байгаа бол тэр зүйлийг сэтгэлдээ оруулан үгийн хүн болон алхацгаая. Та бүхний ирж байгаа өдрүүдэд үнэхээр эзний үг амьдралд тань алтарших болтугай. Та бүгдээрээ би бас эзний үгийн хүн болон алхах амьдралаар алхацгаая. Эзэн бидний амьдрал алтар шиг.